За, өглөөний мэнд найзуудаа. Влогоо хадлан дээрээсээ үргэлжлүүлж байна. <laughs> За найзуудаа, одоо ажлаа эхэлье дээ. Өнөөдөр ёстой ургацын өдөр байна. Хадлангаа сайхан ураагаад оройн шорлог хийе дээ. За ах минь хадуур болохоо байлаа. Юу болчихвоо? <laughs> Ёстой хөгжилтэй юм аа. Ахаа ёстой мундаг юм аа. Би ч ойлгохгүй ч ремэн тасардсан байжээ. Хадуур ч хүн чинь гарын ур дүүтэй байх ёстой доо. Айхтар инженер хүн байж ах. За тэгвэл хамт хадацгаая. Ах ч үнэхэр хурдтай хадах юм аа. Энэ чинь ахынх нь насаараа хийсэн ажил шүү дээ. За ингээд хөдөөний амьдрал гэдэг чинь ийм л гоё юм байна. Өө нөгөө буржаак чинь намайг олоод ирлээ дээ. Энэ чинь бас чамайг санасан юм байна. За та нар намайг буржаахыг идсэн гэж бодсон дээ. <laughs> Би ч тийм хүн чанаргүй биш дээ. За өнөөдөр ингээд дууслаа. Бид гурав унтаж амаръя да. Хөдөө нутаг чинь үнэхээр амгалан сайхан юм аа. Энэ өвсний үүнэр. <laughs> За найзуудаа хөгшин унтлаа. Миний нэг өдөртөө хамт байсанд баярлалаа. Үргэлжлүүлээд хамт байгаарай. Маргааш уулзъя, баяртай.